хэлээ. Нэгдүгээр манай банк орон нэгшүүд онцгой анхаарах зүйл бол бид эдийн засгийн хөгжил Монгол улсын хөгжлийг бол тоо баримтын бүрхэг байх юм бол хөгжил өөрөө бүрхэг гэлдэ. Тийм учраас бол энэ статистикийн тоо мэдээлэл бол өөрийнх нь хэмжээ хүчиндээ тохируулаад энэ хэд маань бас муу ажиллахгүй байх шиг байна. Бас нэлээ олон жил туршлагдсан ажил төрлөө бас мэддэг юм хүмүүс. Гэхдээ энэ чинь доороос нь харагдж байгаа мэдээлэл өөрөө бодтой байхгүй бол энэ мэдээлэл өөрөө бодтой байж чадахгүй шүү дээ. Тэгээ та бүд сая сонссон бах сум орнуудад статистикийн шууд мэдээ өгд давхар удирдлага гэдэг юм статистикийн газараас одоо чиглэл өгдөг мэрэгсэн хүн байдаг. Тийм учраас сум орнуудад яавал статистикийн зарим газар магадгүй 7000 сумтай юу хүнтэй сум 2000 хүнтэй сум хоёрын хооронд бол статистик гаргахад зөрүү байж магадгүй. Тэгвэл статистикийг яг ийм ажилтай хавсарч хийх гэдэг юм уу тиймэрхүү чиглэл гаргаж өгч статистикийн мэдээг зөв гаргах асуудал бол өста чухлаас чухал шүү. Ингээ манай банк орны гишүүд бас энэ статистикийнхаа байгууллагыг ялангуяа манай банк орны ажлын одоо хүрээнд багтдаг улсын хөрөнд ажиллах нэлцүүлд энэ байгууллагыг бол бид дэмжиж ажиллах ёстой. Тэгэхээр орондоогийн нэмэх хасан, төсвийн хасан. Дутуу одсон төсвийн бол цаг хугацаанд нөхөхгүй гэдэг ийм л сая мэдээл гарлаа шүү. Тэгэхээр энэ дээр бол таавч гэсэн өөрснөө энэ сангийн яам энтертэйгээ зөв ажиллаж явах хэрэгтэй. Их хурлын гишүүч манай байнгын ороч гэсэн ажиллах хэрэгтэй. Бусад байнгын орныг сонирхохгүй. Яагаад гэвэл яагаад сонирхохгүй бол статистикийн тоо баримтыг одоо чухал гэж шүүмжилж сонирх нь үхээс ш. Яавал энэ дээр дэмжих гэдэг сонирхохгүй. Яагаад гэвэл эднүүсийн ардалд авилуул хэлбэл байдгүй. Алан тушаалын 8 гэж байдгүй. Тендер байдгүй. А гэтэл бол эцсийн үр дүнд бол тоо гэдэг ямар чухал гэдгийг бид ойлгож манай байнгын орны гишүүд энийг бас анхаарч одоо саяны энэ тэмдэглэл дээрүүд бас энийг оруулъя гэсэн ийм бодол байна. За ганц хоёр дээр ажилгүйдлийн тоо энэ тэгээд ядаж л одоо тав өгд маань энэ статистикээ гараад ирж байгаа тухайлх юм бол жимс төмс одоо гэдэг юм уу ямар бүтээгдэхүүн одоо яг аль үеэсээ бүрдэж байна? Аль үеэсээ бүрдтээгүй мөрлөөс статистикийн судлаад үзэж хагаад ард түмний хэрэгцээ ямар байна? А гэтэл бол тэр нь зарим зүйл дээр бол хангаад байдаг. Гэтэл бол тоо баримт нь арай өөр байдаг. Хар гэдэг юм уу ганцгийн 8 тэр шорж ирж байгаа нэг багцаагаар хүртэл ингээд тоо баримт гаргаж ирэх юм бол энийг бид тассан зогсоё гэж ингэж ажиллах ёстой шүү дээ. Тэгээ хэмжлэн зүйлүүдээр анхаараад ингээд